Комисс мэдээлэл хэлээ. Сар шинийн баярыг өргөн утгаарлан хязгаарлах боломжгүй. Харин сар шинийн баяр зориулсан үндэсний бүхийн барилдааныг зохион байгуулахгүй. Төрийн золголт хийхгүй, албан байгууллага нутгийн зөвлөлийн золголт хийхгүй байхын зэрэгцээ нийтийг хамарсан арга хэмжээнүүдийг хязгаарлаж байна. За сар шинийн баяр нь Монголын уламжлалт гэдэг утгаараа бүрэн хязгаарлах боломжгүй. Гэхдээ олон нийтийг хамарсан олон хүн цуглардаг үйл ажиллагаануудыг хязгаарлаж байгаагаа Анцгой комиссаас мэдгдлээ. За ерөнхий боловсролын сургууль, ихтэй сургууль, мэрэгжлийн сургуультай үйлдвэрлэлийн төвүүдэд үйл ажиллагаа хаасан. Харин одоо хамгийн ойрын томоохон үйл ажиллагаа болох сар шинийн баярыг өргөн хүрээнд тэмдэглэхгүй байхад анхаарал хандуулж байна. Мэдээлэл авсан ариун тэнаар бэлтгэлээ.